Энэ их чухал хууль орж ирж байгаа. Энэ хуульгүй явж ирсэн байгууллага, шүүхэн шинжилгээний байгууллага. Ерөөсөө хүмүүст анзаарэгддэг. Өөрсдөө ч үйл ажиллагаа сурталчилдаг. Сурталчлагч одоо байгуулга юм уу? Чи задлаа гэдэг байгуулга байна. Кремлистик гэдэг. Тэгээ энэ их чухал байгуулга. Энэ байгууллагыг цагдаад байсан л та кремлистик лабораторич нь. Тэгээ цагдаадаа байж болохгүй юм бэл. Гээд салгасан, бие даалгасан энэ зөв. Яга тэгэхээр гемт хэргийг шалгаж байгаа байгууллага хэрвээ энэ хараат ус шинжилгээ хийж байгаа байгууллага атхандаа оруулчих юм бол хэнийг ч хэрэгтэн болгож чадна. Хэний ч хохирлыг яаж ч гаргаж чадна. Маш хүнд одоо гэмтцсэн хүнийг хөнгөн гэмтэлтэй гээд гаргаж чадна. Хөнгөн гэмтцсэн хүнийг хүнд байна гээд гаргаж чадна. Энэний цаана дандаа хэрэгтнийч хувь заяа яваа, хохирогчийнч хувь заяа яваа. Энэ холбооны мөрдөх төвчөөг байгуулж 40 жил дараагаар нь ажилласан Джон Эдгар Ховард Хүүр гэж одоо хүний байгуулсан нэг одоо зүй одоо гавья бол энэ одоо Кремлистикийн иж үрэн лабораторийг анх одоо байгуулж энэний гемт хэрэг одоо илрүүлэх нотход шинжлэх ухааныхын төвшөнд нь одоо хөгжүүлж бэхжүүлсэн ийм гавьяатай гэж үзэгддэг. Тэгээ энэ бол манай олон гишүүд хэлж байна. Банкын орон дээр одоо мөнх хэрэглэх гишүүн бас хэлсэн. Энэ шинжлэх ухааны байгууллага шүү гэж. Би энэтэй санал нэг байна. Тэгэхээр шинжлэх ухааны байгууллага цааш нь болгох талаас нь бид юу анхаарах бэхжүүлэх вэ гэдгээ их сайн бодох хэрэгтэй. Хуулийн төсөлтөр бол ингээд цол хэргэм яваад байна л да. Энэ нөгөө нэг одоо төрийн албан хаагчийн цалин бага байгаатай холбоотой цолны нэмэгдэл мэмэгдэл гэж нэг жоохон мөнгө төгрөг илүү өгчихгөөд л цол зүгээд байгаа. Гэхдээ энэ салбар нь өөрөө цол зүйдэг уу юу тушаалаар дүгнэлт гаргадаг байгуулга биш байгаа хэвгүй юу. Шинжээч шинжээчээсээ хараат ус байх хэвээр яг шүүхтэй адилхан. Шинжээч даргаасаа хараат ус байх хэвээр. Тэгэхээр энэ цолны систем өөрөө энэ байгууллагад ер нь цааштай зогох уу үгүй юу гэдэг дээр би бол бас бодж л явдаг. Одоо нөгөө ерөнхийдөө төрийн албан хаагчдын цалин бага байгаа учраас л ингэж ахшгүй байна. За хилцүүлгийн шатанд бол энэ шүүхэн шинжилгээний байгуулгын 54-1 дээр даргатай, тэргүүн дэд даргатай, дэд дарга нартай байна гэж. Дарга нь бол шүүхэн шинжилгээний байгуулт 18-аас доошгүй жил ажилласан. Тэргүүн дэд дарга нь 15-аас доошгүй жил ажилласан гэд. Ийм хүн олдно байгаа. Энэ хүн зориулаад арай хатуу шаардлага тавьчих юм шүү. Монголд ийм тухайн байгуулгадаа 18-аас доошгүй жил ажилласан гэдэг шаардлагатай байгуулга байхгүй хаа. Би бол мэдэхгүй байна. Улсын дээд шүүхтэр чинь хууль зүйн салбартаа 10 жил гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ арай л амар өндөр шаардлага шүү энэ бусад төрийн албаныхаа хууль муультай нийцүүлэхэд. Тэ. Тэгэд нэг орж гарахад эн чинь тэгэд энэ дарах их хүн олдохгүй болчих юм шүү дээ арай дараа. Гэсэн ийм асуулт байна. За Шигэний Нямбатар хууль зүйн дотоод хэргийн сайд хариулнаа. За би энэ хоёр гишүүний хэлж байгаатай 100% санал нэг байна. Энэ бол цэвэр шинжилгээний байгууллага, шинжилх ухааны байгууллага, нарийн мэрэгж, шинжилх ухааны нарийн одоо тэр мэрэгжлийн дүгнэлт гаргадаг дандаа шинжээчдээс бүрдсэн ийм байгууллага байгаа. Одоо түүх нь бол манайхан бүгд мэднэ. Дээхний үе цагдаагийн байгууллагын дэргэд криминалистикийн алб гэж байсан. Тусдаа шүүх эмнэлэг гэдэг байгуулга байсан. Энэ хоёр байгууллага 2005 онд нэгдэж одоогийн энэ шүүх шинжилгээний байгуулгын үндсэн одоо суурь тавигдсан. За цаашид бид нар энэ байгуулгыг шинжилх ухааны байгуулга, хараат ус байгуулга чиглэлээр нь хөгжүүлье гэдэг энэ зарчим дээр санал нэг байна. А энгийн тулд энэ өндөр мэрэгжил мэрэгшилтэй нарийн одоо шинжилх ухааны мэрэгжилтэй хийм биолог, бактериолог, баллистикийн мэрэгжилтэй энэ шинжээч эмч нарыг
одоогийн зах зээлийн түвшинд цалинжуулах ийм төсвийнх нь асуудлыг шийдэд өгчвөл заавал ийм төрийн тусгай албаны хувц форм одоо цол хэрэгм хэрэглэхгүй байх боломжтой. Тэгэхээр энийг одоо хилцүүлгийн явцад шийдя гэсэн ийм саналыг бас гишүүдтэй уриалж байна. А хоёр гэвэл тэр юу 18 жил энэ төр гэдэг хэдүүлээ харья. Өнөөдөр л ер нь зүгээр үзлөөрөмтлийн хүрээнд хилцэсгээ шийдчихвэл тэгэд манай хууль зүйн байнгын орооны байнгын орон дээр ажлын хэсэг гарах бах шинсэн найруулга хэлбрээр оруулж ирсэн тохиолдолд хувь санаачлагчийн зүгээс бүхтлийн саналуудыг аваад шингээгээд ингээд энэ хуулиуд цааш нь явуулах саналтай байна. За, цэндийн мөнх хөргөлөх шүү. За, баярлалаа. Их чухал хууль гэдэгтэй гишүүдтэй санал нэг байна. Тэгэд ер нь шүүх аливаа асуудлаар зөв шийдвэр гаргах уу? Улмаар шударгаас тогтох уу гэдгийг ерөөсөндөр гэн энэ шүүхийн шинжилгээн дээр л байгаа юм л та. Тэнд бодлуулалаа гэвэл